Есүс ариун сүнсээр дүүрч Йорданаас буцаж цөлд сүнсээр хөтлөгдөн 40 өдрийн турш диаволд сарагджээ. Тэр өдрүүдэд юу ч идээгүй ба тэдгэрийг гүйцэхэд тэрээр ихэд өлсжээ. Диавол түүнд: "Чи бурхны хүү мөн аваас энэ чулууг талах бол гэж тушаа" гэв. Есүс: "Хүн зөвхөн талахаар амьдрдаггүй гэж бичигдсэн байдаг" гэлээ. Дараа нь тэр түүнийг дээш аваачаад хоромхон зуур ертөнцийн бүх хаанчлалыг үзүүлв. Тэгээд диавол түүнд: "Энэ бүх эзэмшил болон эдгэрийн сүр хүчийг би чамд өгье. Учир нь энэ бүгд надад өгөгдсөн юм. Би хүсвэл хэнд ч үнийг өгч чадна. Тиймээс чи надад мөргөвөөс энэ бүгд чинийх болно" гэхэд Есүс түүнд: "Бурхан эзэндээ чи мөргөж зөвхөн түүнд үйлчил гэж бичигдсэн байдаг" гэв. Тэр түүнийг Ерүсалимд аваачин сүмийн орой дээр зогсоогоод түүнд: "Чи бурхны хүү мөн юм бол эндээс доош үсэр. Тэрээр тэнгэр элч нартаа чамайг хамгаалах талаар тушаа. Чамайг хөлөө чулуунд цогцохгүй гэсэндээ тэд гар дээрээ чамайг өргөд явна гэж бичгдсэн байдаг шүү дээ" гэсэнд Есүс: "Бурхан эзнээ бүү сар гэж бас айлдсан байдаг" гэлээ. Диавол хамаг сарилтаа бараад тохиромжтой цаг эртэл түүнийг орхин оджээ. Есүс сүнсний хүч дотор Галилд буцаж ирэв. Түүний тухай зар эргэн тойрондох газар тархсан байлаа. Тэр синагогуудад нь сургаал зааж эхэлсэн агаад бүгд түүнийг магтан шагшицгааж байв. Есүс өөрийн өссөн хот Назарт ирж, заншилсан ёсороо амралтын өдөр синагогт орж, бичвэрээс уншихаар бослоо. Түүнд иш үзүүлэгч Исаягийн номыг өргөн барив. Есүс номыг нээн доор бичигдсэн хэсгийг олоод: "Над дээр эзний сүнс байна. Учир нь ядууст сайн мэдээг хүргэхийн тулд намайг эзэн тосолсон юм. Тэр намайг илгээсэн нь олзлог дөхстөд эрэгчлөөг тунхаглах, сохруудад хараа оруулах, дарамтд байгсдыг чөлөөлхийн сатсуу, эзний тааламжт жилиг тунхаглахын тулд болов" гэж уншаад номоо хуйлж харгалзагчд эргүүлэн өгөөд суув. Синагогт байсан бүгдийн нүд түүнийг ширтэн байлаа. Тэр тэдэнд: "Энэхүү бичвэр өнөөдөр сонсголт тань биелэлээ" гэж айлдав. Бүгд түүний тухай сайнаар ярьж, амнаас нь гарах нэгүслийн үгсд гайхаж байв. Тэд: "Энэ чинь Йосифийн хүү биш үү?" гэцгээж байлаа. Тэр тэдэнд: "Эмчээ, өөрийгөө ангаа гэх зүйрлэлийг та нар надад хэлж, Капернаумд үйлдсэн гэж бидэнд сонсогдсон бүхнээ энд төрөл хоттоо бас үйлдээч гэх байхал даа" гэд тэр үннээр би та нарт хэлий. Нэгч иш үзүүлэгч төрөл хоттоо хүндлэгддэггүй. Харин би та нарт үннээр хэлий. Ельягийн өдрүүдэд 3 жил 6 сарын турш тэнгэр хаагдан бүх газар их өлсгөлэн болох үед Израильд бэлвсэн эмгтээчүүд олон байсан. Гэсэн хэдий ч Елия тэдний хинтэн ч бус, зөвхөн Сидонуудгийн Зарифатын нэгэн бэлвсэн эмгтээнд илгээгджээ. Мөн иш үзүүлэгч Елишагийн үед Израильд уян өвчтэй байсан олон хүнээс нэгэн ч цэвэршээгүй атал зөвхөн Сирийн нам гихч цэвэршжээ гэв. Синагогт байгсад бүгд үүнийг сонсоод үүр хилэнгээр дүүрч босон хрээж Есүсийг хотоосоо гаргажээ. Тэгээд түүнийг цохионоос түлхэн унагахаар толгодын оройд авчрав. Тэдний хот тэнд баригдсан ажээ. Харин тэр тэдний дундуур өнгөрч замаараа одлоо. Тэрээр урууддан явж Галилийн Капернаум хотод ирээд амралтын өдөр хүмүүст сургаал зааж байлаа.
түүний сургаал эрх мэдлтэй байсан тул тэд сургаалыг нь гайхаж байлаа. Синагогт чөтгөрийн бузар сүнсэнд эзэмдүүлсэн нэгэн хүн байсан гад тэр чанга дуугаар чарлан хүй Назарын Есүс ээ, бид танд ямар хамаатай билээ? Та бидний устгахаар ирв үү? Таны хэн болохыг Бурхны ариун нэгэн гэдгийг би мэднэ. Гэхдээ Есүс түүнийг зандарч дуугүй байв. Түүнээс гар гэв. Тэгтэл чөтгөр түүнийг хүмүүсийн дунд унгаагаад гимтэлгүйгээр түүнээс гарч одов. Бүгд гайхаж өөр хоорондоо энэ юун сургаал вэ? Тэр эрх мэдл хийгээд хүчээр бодор сүнснүүдэд тушаахад тэд гарц гаах юм гэж ярилцаж эхлэв. Түүний тухай зар хавийн бүх газраар тархаж байлаа. Есүс босож синагогоос гараад Симоны гэрт ороход хадам их нь маш их халуунтай шаналж байжээ. Тэд Симоны хадам ихийн төлөө түүнес гуйв. Есүс хадмынхын дэргэд зогсоод халууныг зандархад халуун нь буужээ. Тэр эмхтэй босоод тэдэнд үйлчлэв. Элдвийн өвчтэй хүмүүсийг нар жаргах үеэр Есүс тавчирсанд тэр хүн бүр дээр гараа тавин тэднийг эдгэж байлаа. Чөтгөрүүд олон хүнээс та бол Бурхны хүү мөн химээн хашгиран гарч байв. Түүнийг Христ гэдгийг нь тэд мэдж байсан тул тэр тэднийг загнаад тэдэнд ярихыг зөвшөөрөхгүй байлаа. Үүр цайх үеэр Есүс явж зэлүүд газар очсон боловч олон түмэн түүнийг хайж байв. Тэгээд тэд түүн дээр ирж Есүсийг явуулахгүй байхыг хичээсгэж байлаа. Харин тэр тэдэнд би өөр хотуудч бас Бурхны хаанчлалын сайн мэдээг хүргэх учиртай. Энэ зорилгын тулд би илгээгдсэн билээ гэв. Тэр Ивдийн синагогуудад тунхаглсаар байлаа.